За манай ажлын багийнхан өнөөдөр Овс аймгийн Давс сумын нутагт ажиллаж байна. Энэ газар бол Монголын төрийг 44 жил удирдсан төр нийгмийн итгэл нэр зүтгэлтэн Юмжаагийн Цэдэн Балын им төрсэн газар байна. Энд бол энэ хүний төрийн төлөө хийсэн хичээл зүтгэлийн үнэлж Овс аймгийн ард түмнээс ийм гэрэлт хөшөө басгасан байна. Энэ луу жилийн, луу сарын, энэ луу өдөр өнөөдөр бид бас энд ирж энэ нутаг орных танилцах, ард түмдээ уулзах ийм завшаан тохиоллоо. Юмжаагийн Цэдэн Бал гэдэг энэ түүхэн хүн нэгэн цаг үед Монголын төрийг удирдаж Монгол улсын хөгжил дэвшил Монголын ард түмний сайн сайхны төлөө бас ухамсарт амьдралаа зөрүүлж ирсэн энэ Монголын төрийг олон жил удирдсан энэ хүний төрсэн газар ирж бас хүндэтгэл үзүүлж байна. Ингээд энэ түүхэн хүнийг төрүүлсэн Овс аймгийнхаа энэ Давс сумын ард түмэнд бас нийт овсчуудаа сайн сайхан бүхнийг үсэн ёроо Монголын төр, Монголын хөгжил дэвшил, дэвшин хөгжих болтугай, Монгол улс мандан бадрах болтугай гэсэн үзээд дэмбэрэлтэй ёроолоор та бүхэнтэйгээ мэдшиж байна.